За, сайн байцгаана уу манайхаан, энэ гурав байна. Би ингээд дөрөв сэлсэн. Тэгээ жоохон нөө аманд юм олдохгүй харна, би жоохон юм болцсон. Надад уг нь бол Robux байгаа л даа. Тэгээ би тэр мөнгө өргөмөр байгаа болохоор тэгээд өөрийнхөө нөгөө нэг зүгээр зориултын нөгөө нэг байдаг штэ. Өө, энэ манай Pepsi биш дээ. Манай найз Pepsi, би Pepsi-тэй найз. Манай Pepsi шүү. Pepsi чинь нөгөө алдартай тоглолдог байдаг штэ. Гурван Pepsi байна. Бүгдээрээ Тэр тэр бас тийш очих уу? Явъя явъя. За, манайхаан, би завгүй болчлоо. Тэгээд маргааш уулзъя. Гэхдээ бичлэгээ үргэлжлүүлж магадгүй. Тийм болохоор та нар subscribe дараад тэгээд лайк дараарай. За, өнөөдрийн бичлэг дууслаа. Баярлалаа..